besser noch entschuldigen. In Utagichan Podcastar Beta Buchunde Uschlulung Selbstlindung Erregisch Batsima. Тэгэхээр бид нарыг эрх мэдлэлтэй залбирдаг байгаасаа өөрийнхөө хэн гэдгийг мэдээ залбираасаа гэж бурхан бас хүсдэг байгаа. Тэгэхээр дараачийн алхам бол та хэн гэдгээ мэдэх. Эфес 1:5. Тэр хүслийнхаа сайн тааллын дагуу бидний Есүс Христээр дамжсан үрчлэлд урьдаас тогтоожээ. Юу гэсэн үг вэ гэхээр эзэн бурхан маань бидний аа болно гэсэн үг. Бидэд Иесус Христос дамжуулан бид түүний охид хүүхэд болдог. Тэр залбирх үедээ яг үнэндээ алтаа бурхантай автагаа ярьж байгаа гэсэн. Гэх автагаа ойрхон байгаа шүү. Бурхны оршуугаас хэн зугатаж дгүйлээ. Бурхны оршуу хаасаагүй байдаг. Тэр хаа байгаа тэнгэрт байгаа нэг хүнд хүмүүс бурхныг хүнтэй адилхан гэж боддог л доо. Бичиг цаасандаа дарагдсан хүнтэй адилхан баахан өргөдөл хүлээгээд авцсан. Нөгөө өргөдлүүдийнхээ ард тогсож чадахгүй, хүлж чадахгүй, хариулж чадахгүй, амжихгүй байгаа юм шиг төсөөлж боддог. Тэгээд л өөрийнхөө хүсэлтийг хамгийн дээр нь гаргаж мэдүүлэхин тулд хамаг зовлонгоо тоочдог. Ийм асуудлууд хэлсэн, би одоо удахгүй өглөө энэ юм чинь болохгүй байна гэдэл аль болгол нөгөө шалтгаанаа тоочж хамгийн дээр өргөдлөө гаргаж байгаа хүн шиг байдаг. Үнэндээ тийм биш. Орчин тойрны хараа. Та бүтээлийг хараа. Бүхний бүтээлийг хараа. Гайхамшигтай ажилдаг. Маш уялдаа холбоотой. Өөрийн гэсэн цагтаа, өөрийн гэсэн уйлралтаа. Тэгээд боддоо. Бид нар ганц мод ургуулах гэж бүгэ юм болдог. Бурхан энэ ойгоор нь зүгээр сайхан ургадаг лээ. Ургуулж өргөдөг. Услахдаа ч гэсэн нэг удаа бороо орвуулхад л бүгдээ нь услчдаг шүү. Бурхан үнэхээр хаасаагүй байдаг бөгөөд үнэхээр хүчтэй ирэх мэдлэлтэй билээ. Тэр зүгээр нэг бичиг цаасандаа дарагдсан шиний хаар сууж байгаа нэг хүн шиг биш. Тэр хаасаагүй байж, бас хамт ажиллаж, хамт бас сууж, бүгдийг хянаж, бүгдийг ирэх мэдлэлтэй байлгадаг. Бүгдийг өмддөг бурхан. Бидрийн зөвхөн гуйлтыг биш бүр үсний ширхгийг мэддэг бурхан. Гуйгаас мөн мөн үрэгтэйг мэддэг бурхан. Ялангуяа шин төрсөн саяхан итгэж болсон хүмүүс мэн боддоо хүүхд төрсөн дөнгөж аав ээж нь яадаг вэ? Хүүхдтэйгээ юу хэрэгцээтэй мэддэг. Аль болох л тэжээж өсөх гэж хоолыг мэддэг, нойрыг мэддэг, ойлгохт нь юу нас болж уулж байгааг нь мэддэг. Өвдөж уйлсан уу? Үнээр гидсэн дүрсэн үү? Өсөж уйлсан уу? Аман цангасан уу? Эсвэл чихэн үүдсэн үү гэдгийг айдаа ямар нэг байдлаар мэджил байдаг. Бид мэддэг бол бурхан аав бүр илүү сайн мэднэ үсттэй. Хэрэгцээ цай тагтна, хэрэгцээтэй минь өгдөг. Хэрэг хүүхд чинь хайж гоох юм уу? Утаг гоох юм бол нас нь балаг байхад бид нар өгөхгүй. Хэрэгцээтэй болохоор нүгэн. Мөн түнчлэн бид тэр хүүхдийг дөнгөж нэг хоёр настай ахтанд хоолоо хийгээд ид. Гадаа гарч ажил гэж хэлдэггүй. Бурхан бас бидний өсөх хугацааг хүлээж байдаг. Түнчлэн дараачийн хамгийн чухал мэдээстэй юм бол түүний хайрыг мэдэх. Үнэхээр бурхан танд ямар их хайртайг мэдэх тохиолдолд та маш гуйлгачин байдалтай ч юм уу сандарсан төвдсөн байхаас илүү автэрэг очоод охин нь хүүхэд нь очоод аваа надад ийм асуудал болж байна. Энэ асуудал тааш тусалж өгөөч. Эсвэл яаж энийг хамтыг юм бэ? Иесус Христийн царахаар идгэрсэн гэж хэлээд байгаа мөртлөө би өвчтөө хэмээрэ байна. Энэ нь юу сатаа болж байна? Үл уучлал уу? Эсвэл гинж төрийн хөөх үү? Эсвэл би яг яах ёстой юм бэ? Та хэлж өгөөч ээ гэд очихтоо гэсэн үг. Эсвэл бид ийм проблем болж байна. Яг энэ мөнгө санхүүгийн асуудал тулгарсан байна. Охин та мэрэг ухаан харьлаач. Эсвэл мөнгө санхугаар хангаж өгөөч. Тэг зүгээр нэг гудамжинд сууж байгаа гуйлах чинь тэр тэнд бага засгийн газрын ордонд байгаа чинь өргөлтч рүү орилоод хашгиж байгаа сонсохгүй дэ гэж бодож байгаа юм ерөөсөө биш. Бурхан өргөлчний хажууд байдаг шүү. Би чамаа хизээж шурахгүй гэж хэлсэн. Тэр Ром 8:38-39 хэлээ. Учир нь үхэлж, амж, тэнгэрлэлч нарч, эрх баригчдарч, өнөөгөө юмсч, эрх юмсч, хүчж, өндөрч гүнж өөр ямарч бүтээл бидний эзэн Христ Есүсийн доторх Бурхны хараас биднийг салгаж чадахгүй гэдэгт би бат итгэлтэй байна. Бүр тэнгэрлэгч шүү. Тэгэхээр Бурхны хараас ямарч хүн танд хов зөгөөд энэ хүүхэд чинь ийм юм ухаа хийсэн юм чинь та нь хайрлахаа боль гэж чинь хов зөгөөд нэмэргүй гэсэн үг. Чөтгөр тэн зөндөө юм хийгээд эсвэл та дүндөө алдаа гаргасан ч гэсэн. Бурхан алдаа гаргаж байгааг мэдчихэл байгаа уучлаа цааш нь
За энэ охин минь хүү минь утахгүй сайн болчихно доо гэд явж байгаа. Та нь үнэхээр сайн сайхныг бэлдсэн байгаа шүү. Тийм болохоор залбиралтаа итгэлтэй залбирна. Түүнийг эхлээд хайр мэдрэх ёстой. Бурхны хайрын тухай ишлэгийг та баг түүж уншаад барахгүй байгаа баг. Гэтэ боломжоор нэг би зөвхөн хайртай холбоотой ишлэгийг өдөр болгон уншаад нэг сар гаруй, хоёр сар уншсан шүү. Өдөр болгон өөр ишлэл заримдаа нэлээд олон хайртай холбоотой ишлэл түүж уншаад. Тэ зөвхөн хайртай холбоотой ишлэгийг бас хүүхдүүдэд би заасан. Та нарын юу ч хийсэн бидний хэн байхаас үл хамааран бурхан таны ха бурхан биднэрт хайрлахаар юу ч хийж өөрчлөлтгүй гэж. Бурхан танд үнэхээр хайртай учраас цорын ганц хүүгээ бидэнд илгээсэн. Тийм болохоор таны залбирлыг бас сонсно. Тэгэхээр тантай хамт бас хэрэгжүүлнэ. Бүр өөрөө хэрэгжүүлж өгнө шүү. Тийм болохоор залбирхтаа өөртөө итгэлтэйгээс гадна хамгийн гол нь бурханд итгэлтэй. Бурхан итгэмжтэй. Бурхан танд үнэхээр хайртай гэдгийг мэдсэн дараа залбирлахад та зүгээр л энгийн гох болно. Ориолоод, ашигчаад, чанга дуугарснараа залбирал хүчтэй байдаг юм биш. Харин эрх мэдлээ мэдж, Бурхны хайрыг, Иесусийн нэрийг мэдхээр эрх мэдлэлтэй байдаг. Тэгээд залбирсан залбирал болгон чи хариултаа өгдөг та итгэн. Тийм үгүй хүлээж бай. А гэхдээ ихэнхдээ л ихэнх залбирал төр ер нь тэмэддэг хариултыг авдаг байх болно доо. Амжилт төсөө танд, үнэхээр бурхан танд үнэхээр хайртай шүү. Баярлалаа.